нэг зэрэг юм. Hi guys. Hi guys. Нэмбэ. Hello бай. Окей. Бид хоёр өнөөдөр болоод ингээд кофе шоп ирсэн. Тэгээ хоорондоо юу ярих цааг юу солонгос хэл яаж анх сурсан тэрний талаар хоорондоо ярих гэж бодсон. Тэгээ гоё YouTube дээр тавиад өөр солонгосны талаар хамаагүй ингээд эпизод солонгос ямар байдیں۔ Тэ бүгд ингэж тавья гэж бодоод анх видео дарахаар болсон. Окей. Одоо тэгээ ярих гэж байна. Яг анхны жүжиг категори бол юу гэхээр солонгос хэлээр сурсан бэ? Хэрхэн яаж сурсан бэ? Яаж сурсан бэ гэдэг талаар ярьж өөрсдийнхөө дээр тулгаж байна. Хамаагүй танилцуулаарай. Яаж солонгост ирсэн бэ? Тэ? Эхлээрээ минь аа. За би солонгос одоо л ирээд 6 жил гарсан. Баг 7 жил гарсан. Тэгээд минийх ч амар тийм адал явдалтайгаар ирсэн. Ер нь бол аягүй сонирхолтойгоор ирсэн. Ер нь солонгос 10 жил ирнэ гэж ерөөсө боддгоо байж агаад тэгээд манай аав ээж миний виз эднэр сургуулийг ер нь одоо бүгд хөөцөлтөөд тэгээ нэг 2-7 хоногийн өмнө гэнэт солонгос ирэхээ мэдсэн байгаа гэдэг. Тэгээд тэгээд амар хурдан виз харин тэр виз нь яаж тийм хурдан гардаг вэ? Хүмүүс ч виз ерөөс гардаггүй шүү. Харин тийм миний амар хурдан гарсан. Ямар гоё. Тэгээд яг нөгөө 9 сарын намрын 9-дэр сургуульд ирсэн болохоор юу яасан баггүй юу? Онгоцны виз дээр хөтлөө олдохгүй байсан. Тэгээд энэ амар юу яаж байна? Хүмүүс явахаар амар хөдөлж байна. Тийм хөдөлж байна. Хөдөлж амар хөдөлж байна. Тэгээд өргөжлөлөд яг уу. Өргөжлөлөд. Тэгээд амар хурдан виз дээр ч гэсэндээ олдоод шууд ирэхээр болсон. Би анх болохоор солонгос хэл ямар ч мэдлэггүй байсан учраас хэлний бэлтгэхээр ирсэн байгаа. Тэнгүүтээ эхний ирсэн өдрөө болохоор ирчээд бас амар тийм адал явдал байсан. Ирчээд манай хамаатан ээж тэр үед Тэжон гэдэг байсан болохоор би Тэжон хүртэл нэг ахтай явах хэрэгтэй байж тараад. Тэгээд инжон дээр буугаад нөгөө ахыгаа хүлээгээсэн чинь нөгөө ах чинь гайл дээрээс гарч ирэхгүй. Тэгээд гайл дээр би ганцаараа хилчгүй юучгүй. Oh my god. Үлдээл нөгөө ах ч гарч ирэхгүй. Oh my god. Яна хэлгүй яана. Тэгээд хамаатан ээжлээ залах. Би яах вэ гэсэн манай хамаатан ээж чи зүгээр автобусны тикет аваад тэгээд Тэжон руу өрөөдөрэй гэсэн. Би тэгээ анх юуж мэдгүй л өдрөө шууд тэгээд Тэжон явж исэн. Зөвл информашн очоод би Тэжон явсан гэж тэгсэн чи шууд эхлээд нөгөө нэг бас тикет гэж байдсан шүү дээ. Гараа тэрийг бол амар хайсан. Амар сандраад нэг том ганцаараа нэг том чимдамтай нөгөөдгөө ингээд. Энд ч онжон том жана. Тэгээд бас тикетний газар очоод тэгэл хичээхаа яваас нөгөө хаягийн Тэжон гэж бичсэн байсан. Тэгээд нөгөө солонгос хэлээр бичсэн байсан. Бүлээл. Тэгэл тикет авсан. Чи одоо ирээд хэр удаа болоо? Би 17 18 жил болсон. 8 настайдаа ирсэн. Яг солонгос хөвч болсон. Монголоор сайн ярьж чадахгүй. Тийм. Би бол тэгээд манай гэр бүл солонгост ирээд манай аав хамаалал солонгост бизнес хийх гээд ирээд. Тэний дараа ээж очиад. Тэгээд би очиад. Тэгээ апомага байсан болоод хоёр шууд. Тэгээ сүмний талаар явж исэн юм шиг байна. Одоо утсан чинь сүм амир тус болж исэн юм шиг байна. Тэр үед. Тийм байсан биш үү? Явжаад ирсэн гэсэн үг үү? Болоод гоо солонгосны сүмний газраас амир тус болж исэн. Виз болохыг ингээд тулдаг. Одоо тийм санахгүй л да 8 настайс болоод. Тэгэх үед бол манай анаа бид хоёрын визийг ингээд сүмний талаар амир тусалж өгөөд манай аав ээж тэгэхэд сүмд явж байсан байхгүй. Тэрнээс болоод амир сайн ингээд шууд ирээд. Тэгээ шууд эндээс шууд одоо хүртэл. Одоо 25 хүртэл. Тийм 28 нас. 25 хүртэл ингээд л явж байгаа тий. Бараг л солонгос гэсэн үг шүү дээ. Бараг солонгос гэсэн шүү. Тэгээ чи бол анх удаа Тэжонд ирээд Оактан Тэжонд бол Оактан биш зүгээр яг миний хэлний болохоор Korea University Кореад. Тэгээд юу яагаад эхний нэг 7 хоног нь болохоор хичээл эхлэхээс өмнө байрмаараа олоогүй. Тэгээд хамаатны ихтэйгээ зүг явж олох хэрэгтэй байсан учраас эхлээд Тэжон руу явхаас аргагүй байсан гэсэн үг л тийм. Тэгээд ихчтэйгээ нэг хэдэн 7 хоног байж агаад Сөүл рүү дахиад ихчтэйгээ зүг ирээд
Тэгээ сургуультайгаа ойрхон газар байр хайж болоод ганцаараа орсон. оо Тэгээд хилээлийн хувьд ярил 1-ээс 6 хүртэл левелтэй. Тэгээд 1-ээс 6 хүртэл бүгднийг явах юм бол 2 жил орчим болдог. хаах тийм үү? Тэгээ би чинь бараг жил гарan явсан штеп. Хилийн тэтгэл. Гэтэ яг нөгөө нэг зарим хүмүүс болохоор 1-ээс 6 левел хүртэл дуустал нь явчаад дараагийнхаа нөгөө нэг их сургууль ч юм уу магистр руу гадаг хүмүүс байдаг юм билээ. Заа зургаар хүртэл явах хэрэггүй Шаардлагагүй. шаардлагагүй. Дунд нь зүгээр топкийн оноо тэг болчих юм бол бол топкийн оноо талчих юм бол тэгээ шууд дараагийнхаа замыг өгөө явж. Окей. 좋아. 우리 지금 너무 아임 гоё сайн ярьж байна тий. 분위기야 지금. 아임 гоё 왔어. 백그라운드를 백그라운드. 아임 гоё. 저 있는 이들을 하자. 하차왔어. 이랬어 좀. 임 아이스크림 받고요. 되게 되게 сурал орол. Зүгээр байсан солонгос. Солонгос ер нь тэгээ сайн сурсан уу? Жилийн дотор ямар байсан? жилийн дотор би 2 жил сурсан шүү дээ. Яг л би дундаа level 1 байна уу 2 доо 2-удаа сонсох. Аа тийм үү. Шалгалтанд оноо. Түр 2 жил юм уу? Тий. Одоо чиний талаар ярья. Би яг аль солонгос тий. Одоо ингээд ирснээс ирсэн байгаа шүү дээ. Ирсэн шүү дээ. Би бол 8 настай яг ирээд 광화문 Монгол Чаян학교 гэж байсан. Монголын сургууль байсан 광화문. 기숙사? тий. Дотор байна. Дотор байртай. Нэгдүгээр өдөр өглөө очиод 5 дахь өдөр орой гэртээ ирдэг. Би 8 настайд болохоор аим жоохон бол байгаа болоо. Тийш юмаргүй байдаг. Аав ээжтэй баймаар байдаг. Тэгэл нэгдүгээр өдөр уйлал очиод бас гоё л тоо. Найзуутай ингээл тий. Тэгэл тэрийг 6 сар тэгэж байж байгаад өөрөө ингэж байж чадахгүй байна гэж. Тэгээд өгөн тийм сайн биш байсан. 6 сард тийм ингээд сайн сураагүй. Яг тэгвэл тэр Кисукхакю чинь бүгдээр монголчууд юм чинь. Тэгэл тоглож байгаа найзууд монгол найзууд. Тэг солонгос хэл сурж байгаа л та. Багш нараа солонгос мөртлөө. Ер нь бол тийм сайн болоог байсан. Их үед. Тэгэл шууд 초등학교 1дөр анги шууд агүй 2 дахь анги шууд ороод бүх хүүхдүүд чинь солонгос хүүхдүүдний дунд ганцаараа ингэ байсан чи тэгэл шууд ингээл солонгос сайн бол аяанда явцдаа сурсан юм биш үү? Ер нь тэр нь амар чухал юм шиг байна. Ер нь монгол найзууд дотор ингэ байгуул ер нь хэцүү юм шиг. Тийм. Ер нь орчин ингээд яг тэр улсын хүмүүс байх юм болоод айгу гурван сурт юм шиг санагдсан надад. Чинээсээ чинжаар уу. Тэгээ өгөн солонгос хэл яаж сурах вэ чи хоёулангийн өнөөдрийн категори шүү дээ. Тийм. Тэрний нэг миний чухал юм нь бол тэр гэж байгаа. Нэгт бол ерөөсөө орчин. Чинжаа. Тэгвэл ер нь бол солонгос хэлийг хамгийн сурахад нөлөө үзүүлсэн болохоор орчин болж таарж байгаа шүү дээ. Тэрний дараагийнхаар юу гэж бодож байна? Миний бодлоор орчингоос гадна миний хувьд хобби гэх юм уу? Хобби. Тэгээд тэрийгээ хоббигаа яаж ашиглаж чинь тэгээс шалтгаалаа бас хэл сурах амар ондоо санагдсан байхгүй юу? Би тэгтээ тийм амар бичиг дүрмэндээ сайн бол биш л дээ. Гэтэ яриа сонсголтоо айгуу дэжгүй байхгүй юу? Тэгээ яриа сонсголтоо сайн болсон нэг шалтгаан нь би ирснээсээ ахуулаад миний хоббигоо би хэлтэй яаж зохицуулахыг гэж бодоод тэгээ би солонгос хэл дээр би кино үзэх дуртай, дуу сонсох дуртай. Тэрнийхэн дагуугаар солонгосын янам програм тэгээд драм их мэтчлийн зүйлүүдийг ингээд байн үздэг, байн сонсдог. Завгүйсэн гэсэндээ утгаас өмнө заавал ингээд асааж тавьчаад сонсдог. Тэгээд миний жоохон чих онгоос юм болов. 그게 영향이 амар 갔네. 진짜? 영향이 갔어. ер нь миний бодлоор тэр 예능 프로그램은 бүр сайн гэж бодож байна. Кино юм уу дараамаас бол 예능 프로그램 яг хоорондоо ингэж ярьж байгаа шүү. Тэгээ яг нөгөө солонгос хүмүүс хоорондоо яг ямар үг ашиглаж байна. Харин тийм. Тэгээ одоо юм болж байгаа үг ч юм уу. Трендтэй тий. Тренд болж байгаа үг. Тэр зөндөө хэрэгтэй юм биш. Шууд ашиглаад явна гэсэн үг. 맞아. Тийм байсан. Тийм байсан шүү зөө. Сүжиг гэхдээ амар юу баха. Бичих 4 мэднэр дээр ер нь бол айгу сайн байх шүү. Тийш тэгэл жоохон сайсан юм чинь. Тийм. Бүр яг байхгүй. Амар яг солонгосоо болsurсан. Яхандаа бол сайн бишээс л та. Би санхтаа бол яг бишиж чадахгүй.
юу ч ярьж чадахгүй. Яг сонсохдоо сайн. Солонгос хүүхдүүд надад юм яриа л байдаг. Ойлгож байгаа бүтлээ юу ч ярьж чадахгүй. Тэгээд дуугүй ингээл байж байгаа. Дараа нэг найзтай солонгосоос best friendтэй болоод манай тэр үед 3 дахь ангийн багш тэгжсэн. Би ингэж гадаад хүүхд юм чинь. Сүжитэй ингэж хамт зүг ингэж байгаа ингэж сүжитэй ингэж тусалж өгөх юм байна уу? Гэсэн чинь нэг хүүхдээ хүүхд надад хамт зүг тоолё гэдэг. Тэгээд тэрний дараа тэр хүүхдээ хэдэн жил хамт зүг ингэж бүр ингэ best friend болоод. Тэгсэн чинь амар миний хэл чинь амар шууд ирэх сайжраад. Тэгээд дээрээс бас сүмд явжсэн болохоор сүмд яваад тэгээд ингэ сайжраад. Ерөн солонгос хүнтэй зөндөө ярих хэрэгтэй гэж бодчих. Тий. Ярих зөв. Яг жишээлбэл Монголд байгаа хүмүүс одоо орчин байхгүй гэж бодож магадгүй шүү дээ. Тэгвэл яаж ярих хэвтэй гэд бас асуудал гарч ирж байгаа байхгүй. Арин тий. Тэгвэл тэр юу гэж бодож? Тэрний өдөө тэрийг яаж гэтээ одоо тэгтээ тийм community нэр амар их болсон шүү дээ. TikTok live хаа. TikTok live-ыг хараад хоорондоо солонгосчууд зөндөө монголчууд зөндөө ирэх хоорондоо яриад битггүй ч гэснээр нүрээ хаглаад ярих хэрэгтэй юм шиг санагдаж байна. Харин чадахгүй ч гэсэн ишгүй те. Тийм. Тэр зинэс шүү. Тэгвэл яг сүжин шиг одоо нэг найз чинь байдаг адилхан юм сонирхолтой найз чинь байдаг. Тэр найзтайгаа ингээд хаяа кофе шоп оронгоо хоорондоо солонгосоор яриад байл та. Битггүй ч гэсэн. Тийм. Тэгэх юм бол яриа дээр бас сайжрах болох юм. Би яг 2 дахь анги анх манай hospitality-ний талын ингээд major дотор UX-ийн юу international student. International student. Гадаад оюутанд ингэж тус болмоор менторинг хийжээс ахгүй юу. Тэгээ тэрэн дээр хийвэл солонгосоор ингэ сайн байдаг. Би бол солонгосоор сайн хэлдэг гадаад хүүхд болоод өөр гадаад хүүхдүүдийг ингэж харьцуулаад ингэ хамт зүг солонгосын дээд сургууль ийм байдаг. Ийм ингэ хичээл авах хэрэгтэй. Тэгээ тэрийг тийм програм байж байсан. Манай дээд сургууль. Яагаад гэвэл амар зөндөө гадаад хүүхдүүд зөндөө байдаг. Мейжер болоод. Яг тэгжсэн чинь Монгол хүүхд бол яах байсан ахгүй юу? Монгол хүүхд яахгүй байсан. Тэгж жагаад 2 дахь удаа яг хийсэн чинь Монгол хүүхд байгаа шүү. Гэсэн чинь тэр номинаас ахгүй юу? Тэр анх уулзсан. Анх уулзсан тэр. Тэгсэн бол би тэгэхэд бол монголоор амар сайн ярьж чадахгүй байсан. Тэгээ би өөрөө хичээд чамд ингээл солонгосоор л яриад байсан. Тийм. Надад ч ихтэй баг солонгосоор ярьсан айгу тийм амарч байсан юм уу? Тэгэл чи ч тэрнээс шууд ингээл солонгосоор сайн ярьж чадахгүй ч гэсэн ингээл яриад л яриад байсан. Тэгээ хоорондоо солонгосоор яриад. Тэгээ дараа уулзвал бүх юма тэгээ солонгосоор яриад. Одоо анх удаа энэ фило хийхтэй монголоор ярьж. Би хийж монголоор ярьж. Анх удаа ярьж. Гадаа борооч. Яа. Юу игөө Мөндөр гэдэг юм уу? Тий. Юу ээ? юм байгаад чинь 마지막 주고 아파 진짜 아파. 진짜? Юу вэ? Солонгос хэлийг сурч байхад биш үү? Хэцүү ч юм уу мөжөлтэй байсан дүүх гэх юм бол. Миний хэлийг хоёр удаа унаад хоёр удаа дахиж суусан юм уу? Тэгээ хамгийн инээдтэй нь болохоор би хэлний бэлэг нэгдүгээр левелд ингээд Канадаараа үсдэг левелээс ингээд стереотипүүд үсдэг ингээд левелээс орж байгаа шүү дээ. Тэгээд орсон чинь уул нь хэлний бэлтгэлийн зарим ангууд чинь ингээд амар олон орноос ирсэн. Энэтхээ, Хятад, Япон, Америк, Австрали ч гэдэг чинь амар олон орны хүүхдүүдийг ингээд холиод оруулдаг шүү дээ. Тэгсэн чинь манай нэгдүгээр левелийн нэгдүгээр анги болохоор ерөөсөө 15 хүүхдийн 3 нь өөр улсын үлдсэн 10 хэдэн болохоор монгол хүмүүсээс байхгүй. Хаах тэр орчин чи солонгос хэлийг сурах уу? Тийм үү. Тэр хэцээсэн. Бүр бас гоё яж магадгүй шүү. Бараг манай ангийн багш өөрөө монгол хэл сураад явсан бохоо. Тийм үү. Тэгээ орчин чухал гэдэг байгаа чи ер нь бол энэ байхгүй. Хажууд чинь өөр орны тэр өөрийнхөө төрлөг хэлийг ашиглаж чадахгүй яг солонгос хэл дээр төв болоод ажиллах гад ирсэн хүмүүс л тэр амар ондоо. Тийм шүү. Хоорондоо солонгосоор ярих гэдэг юм чинь. Тийм. Тэгсэн чинь манай ангийн хүмүүс болохоор бүгд монголчууд. Тэгээ хоорондоо цуцалгааны цагаараа хүй хаа юм уу гарыг монголоор л ярина. Солонгос хэлээс ашиглахгүй. Тийм үү. Тэгэл хичээлийн дундор сая багш юу ч юу гэдэг чинь яг монгол сурч байгаа юм шиг юм байдаг байхгүй. Тэгэхээр ингээд сурах ингээд үйл явц амар ингээд удаашраад хурдан ашиглахгүй орчин
би солонгостойгоо байсаа битүү монгол хүмүүсийн дунд ингээд солонгос хэлээс ороод тэнгүүд энэ жоох амар асуудалтай болчихсон юм байна. Өөр байсан уу бас? Өөрөө Ярьж чадахгүй ингээл хаашаа явсан чи энэ буруу ингээ хүмүүс сонсоод ч юм уу солонгос хүмүүс ч юм уу тий. тэгээд монголчууд ч нөгөө нэг солонгос хүмүүс Азийн чинь ер нь аль гадна төрх амар адилхан шүү дээ. Тийш. Тэгээд Детройт нарт анх ирчээд ингээд юу яангууд метрон ингээд суухад ингээд чихвчтэй ингээд хөлийнгүүд имээ солонгос имээ өөнөр ирэл. Энэ газар л явах чинь энэ тал руу суух уу гэдэг надаас гадаад төгсөж асуугаад байгаа. Тэгээд анх ирээд тэр чинь мэдгүй шүү дээ. Тийш. Тэг харчаад тэг ганц мэддэг үг нь чо хангуу сараа маний. Тэгээд би хамгийн нэгтэй солонгос хэлдэг. Тийм үү? Оо. Тэр жоох инээстэй гэх юм уу? Оо. Тийштэй. Имэнэр өвөн солонгос имэнэр өвөнөр амар юм асуун амар юм хэлээд. Юу гэж байгаа. Тийм стресс одоо хоорондоо яг мэддэг болоод ингээд стресс аваад байгаа байхгүй юу? Бах амар бас тартаа болсон юу? Окей. Next. Yes. Тэр би бол тийм байхгүйсэн. Ер нь бол жоохноос ирээд тэгэл аав ээж солонгосоор ярьдаг байсан. Тийм болоод амар ингээл. Тэг би өөрөө яваанда бүр би аав ээжээс бүр солонгосоор ярьдаг болов. Тэг манай аав ээжд би дундаас нь бүх юм хийж өгөөл. Тэгэл яг ингээл кёг нааны тийм оноо жамбио гэсэн юм бол байхгүй байсан. Гэсэн мөртлөө ерөөл тэгэл уур хүрэн шүү дээ. Яасан ч гэсэн гадаад хүн шүү дээ. Хойлоо. Тэгэл зарим хүмүүс нь гадаад юм байна гээл сонин бас солонгосчууд яд юм чи. Яа тэрийг хэлвэл бас дуусахгүй. Тэрийг бол дараа нь нэг категори хэлчихсэн. Аль одоо 이거 괜찮아? 구독? 지금 몇 쪽인데 너무? тэрний дараа солонгос хэлийг хэрхэн 확 늘었던 순간. тийм гинтөө 확 늘었던 순간. 그리고 거기서 이제 님의 얘긴게래 좋은 팁. 내가요. одоо генет сайжирсан. ин сайжирсан. Үгүй байна уу? Солонгос хэл. Чиний хувьд хизээ юм шүү. Би бол яг л гинт гэвэл яг л солонгос хүүхдүүдийн дунд байхад л гинт шууд л ингээл жилийн дотор сайн болсон. Тэгээ би бол гадаад ингэж монгол хүүхдүүд асуу штэ тий. TikTok дээр яаж солонгос хэл сурсан бэ? Яаж ярихаа сайн болох вэ гэвэл ерөн бүгдээрээ тийм асууж байгаа хүүхдүүд чинь бүгдээрээ дээд сургуульд орж ирэх байгаа хүүхдүүд ахгүй юу? Тэгэхээр зөндөө хэлдэг. Тунгари гэдэг юу? Клуб дугуйлан. Ер нь бол дээд сургууль бол 200 300 хүүхдүүд байдаг аахгүй юу? Тэгээд мейжер дотор бол яг ингээ хоорондоо найз болох хэцүү байдیں۔ Бүх дээд сургууль талаа. Бүх дээд сургууль харандаа. Манай hospitality анги бол ер нь бол тийм байсан. 200 идэх хүүхдүүдтэй. Тэгээ яг ингээ сонсдог хичээлээрээ ингээ сонсдог хүүхдүүд нь бүгдээр өөр болдог. Тэгээд гадаад хүүхдүүд чинь тэрнээс айгаад яг л уулздаг монгол найзуудаа л уулздаг юм уу? Тийм болчихдог байхгүй юу? Тийм. Энд хараад байгаа тийм хүмүүс аягүй их. Амар зөндөө байдаг. 근데 되게 그러면 안 돼. 동아리 дээр орох хэрэгтэй байхгүй юу? Энэ бол суурж болох тийм соёл жижигхэн юмнуудыг бүгдийг тэндээс олж харж болно. Яг дээд сургуулийн дотор ингээд яаж тоглоно тий. Тийм маягийн 사회생활 тэр ер нь бол 그게 좋지 тий. Тэгээ солонгосчууд ингээд дургүй юм биш үү гэж бас айдаг хүмүүс байгаа юм шиг байна. Тэгээ дургүй биш аахгүй. Би бол баскетболны клуб дээр орж исэн. Тэгээ тэнд орсон чи амар зөндөө гадаад ах хичнэр ч зөндөө байсан. Тгийг амар солонгос хэлээр хоорондоо юм сайн ярьж байгаа хгүй. Тийм болохоор гадаад хүн гэж бодохгүй. Тэгээ хоорондоо л тоглоол. Тэгж байгаа л гадаад хэл мэдгүй Японыг эрэхтэй хөлт орж ирсэн. Тэгээ бүгдээр инээдэнтэй л аахгүй солонгосоор ярьж чадахгүй инээдэнтэй. Тэгээ ингээ ингэж болохгүй кром маашо архив 이렇게 тоглоо. Тэгэл тэр хүүхдэд ярьж чадахгүй мөртөө 재밌어. хоорондоо фоны хийгээл тэгээ солонгос хэл амар сайн болж байгаа байхгүй. Тэгэж ерөн зөндөө клуб дээр дотор ороод хамаагүй ингэж орох хэрэгтэй юмыг анхнаас ингээд манай клубд ороод ирээ. Би одоо 2 дараа 3 дараа басны дараа манай баскетболын клубд ороод ирээ гэвэл гадаад хүүхдүүд бүгдээр ингэж айгаад шууд өнгөрөөл яваал. 근데 그게 조금 아쉬워. чи клуб дээр орж байгаагүй шүү дээ. Үгүй би тэгтээ завгүй амьдралтай. Харин тийм завгүй байсан.
Тийм. Чи бол амар завгүй байсан. Миний сүжигийн ярьж байгаагаас үзээд ярил таад орж байгаа. Гэтэ сайжирсан ингээд генет ингээд миний солонгосыг сайжирсан нэг юм нь би цагийн ажил айгүй хийсэн гэх юм уу. Цагийн ажил Арбайт. тийм энэ солонгос байгаа хүмүүс чинь тэгэл буудал модал юу муу гэх юм газар тийш тийм шүү дээ. Тэр чинь дээр ингээ хүмүүстэй харилцаагүй тийм ажлууд байхгүй юу юм бол. Тэгээ миний гол нь сонгож орж хийдэг байсан цагийн ажлууд болохоор ерөөсөө л софт талын одоо ингээ service тал гэсэн үг шүү дээ. Хүмүүстэй харилцаа. Хүмүүстэй аль болох ярих би солонгос хэлийг сайжруулж болох тиймэрхүү ажлуудыг олж хийдэг байсан гэх юм уу. Тийм цагийн ажил амар их хийдэг байсан. Хичээлээ тараад ер нь бол цагийн ажил явдаг. Тэгээ ихэнх нь солонгос хүмүүс ажилладаг. Тийм гадаад хүмүүс ер нь бол байхгүй ч юм уу. Аль болох солонгос хүмүүстэй нүүр тулах бололцоотой тийм совисны ажил газруудыг сонгоод ажилладаг гэсэн. Тэр айгүй надаа миний яриаг сайжруулахад айгүй төлхөө үзүүлсэн нэг зүйл юм болов уу гэж боддоо шүү. Биш уг нь бол солонгосчууд одоо солонгосчууд миний солонгосын найзууд бол бүгдээрээ совисны ажил арбайтик зөндөө байдаг аахгүй. Яг бол тэр нь амархан тийм болол ер нь бол тийм зөндөө байдаг, зөндөө арбайт байдаг. Хийгүй сайн шүү дээ. Нэгт ажил сурж байгаа. Ажил сурж байгаа. Ингээ хийхээ бас сайжруулж байгаа. Гуравт бас ингээ солонгос хүмүүстэй хамт ажиллаад ч юм уу солонгос хүмүүсийн дунд ажиллаад үзэхлээр солонгос соёлыг сургаад төлөхгүй болдог. Тийш. Тэр хідэн цагт бид нэр хамт хоол идж байгаа, хамт ажиллаж байгаа юм уу? Тэр хүмүүс ингээ багаасаа солонгос хүмүүс чинь юу сурсан байгаа нь харагдана. Дээрээс нь тэрийгээ биднэрт ингээ зааж өгдөг ч юм уу. Хоолны соёл гэдэг ч юм уу. Бид нар хоолоо ингэж тавьж иддэг гэдэг ч юм уу. Ер нь бол зөндөө л солонгос хүмүүстэй уулзах юм байна шүү дээ. Тийм бол айгүй олон юм сурна гэж. Тэгээ удаан ажилласан юм шүү дээ, тий? Айгүй олон. Тэгээ би их сургуулийнхаа 4 жил бол битүү зүгээр ерөөс бол арбайт хийсэн. Тэгээ анх арбайт эхлээд хэцүү бишээсэн үү? Эсвэл чамайг авахгүй ч юм уу? Яг тэгвэл солонгос юм болоод ч юм уу тий? Эхлээд яг тус хүүхдүүд чиг яг тийм монгол хүмүүстэй газар гэдэг амар хайж байсан. Ихээ зүр авах угаас олцож байгаа заалан тиймэрхүү тийм шүү дээ. Тэгээд явцдаа дайн бүтэхгүй юм байна гэж бодоод өөрөө нөгөө нэг одоо жинхэнэ ажил хайх сайтнууд гэдэг чинь Arbamo танган join ороод. Би шууд угаасаа тэгэл бичдэг байхгүй бичээл угаас бичээд ярихдаг ч юм уу. Би ингээ гадаад хүн ихээ юу ч гэсэн очиж ярьцлага өгөө. Ярьцлага өгөөд ажгүй байвал та ингээ намайг аваарай гүү гэх юм бол би зүгээр ихний ээлжинд ярьцлагыг өгөөд үзье. Тэгээд очиод ярьцлага ингээд өгөөд янгууд айгу эргээр хүлээж авдаг хүмүүс ч гэсэн байдаг. Эсэргээрээ жоохон зөв шууд утаар ярьж авдаг хүртэл байдаг. Гадаад юм цаад үлбэх юм. гэдэг тийм. Айгу тийм нээлттэй хүлээж авдаг хүмүүс айгу байдаг. Ер нь зөндөө байд юм чи тэрнээс олж аяаж болохгүй гэж бодож байна тий. Ер нь бол эхлээд далгаад үз. Эхнийхэн алхмыг хийснийхаа дараа тэр хойш нь бол тэгээ шийдэгдэнэ л гэж. Тэгээ дээрээс одоо бүр гоё юм болсон юу гэхээр арбайт хайдаг тэр сайт дотор гадаад хүн болдог гэдэг категоритой болсон. Бүр тийм болсон байлаа одоо. Яагаад гэвэл тийм зөндөө гадаад хүмүүс зөндөө ирдэг болоод арбайт хайдаг болоод. Гэндээ хооронд одоо бол хоёлоо бол ажил хийж олдог физтэй болсон болохоос ер нь бол сурж байхдаа бол ажил хийж болохгүй шүү дээ. Тэр яг зүрийн сайн анхаарах хэрэгтэй. Болно. Гэндээ шингүүр хаяад. Тэр шингүүр хаяад. Хашимаа энийг одоо хэлэхгүй. Юу заяа утсаа байхгүй. Энийг бол дараагийн. Ер нь бол тексттэй шүү. Хамааг тэг хийн гэж хамааг бас хийж болохгүй. Тэгжээ дараа тургуул гараа. Окей. Өөр чуун исэн? Чуун. Тэгээд ер нь бол хамгийн томмоор нь бодож үзвэл солонгос хэлийг сурахад нийт чиний орчин чинь чухал ямар хүрээлт байгаа чинь чухал чиний хувь хүний чинь зан чанар хувь хүний чинь хобби бас амар чухал гэдэг хоёр зүйл байна да. Өөр бас юу яах вэ? Өөр бас цаашлаад би яг зөвхөн топ оноогоо өндөр авъя гэвэл чинь бас өөр асуудал болчиход байгаа байхгүй юу? Бид хоёрын яриад байгаа чинь болохоор ерөнхийдөө бид хоёрын нөгөө нэг амьдраад солонгост амьдрал нэгнийхээ дагуу дүгнэлт хийгээд за ер нь болол юм чухал байна гэсэн ашиглаанууд байна. Топик бол жоохон өөр шүү дээ. Топик бүр яг ингээд
Энэ тэгээ тэр нь бол өөр асуулт та. Энийг бол гэхдээ ер нь бол дараа нь яг уу яг дөрөв бичгийнхаа хувьд бол тусна бас бичлэг оруулж хийлээ. Тийм. Окей. Ингээд дуусаагүй. Яг энэ нэг категори бол яг ингээд дуусах байхгүй юу? Ингээд дууссан. Амар жоохон эхний бичлэг болохоор жоохон амраагүй олон талаа юм хол солио ярьсан байж Магадгүй. дараа яхаас. Дараа бүр гоё лөө. Өөр юуг мэдмээрээ та нар. Юуг мэдмээрээ. Солонгост яг юу болоод байна? Солонгос хэлийг яг юу чухал байсан? Өгөө амар хэлмээр байгаа юм зөндөө байна. Тийм ингээд комент бич таараа. Комент бичээрэй заяа. Тэр ингээд гоё хариулж шин. Харин тэг комент бичээрэй. Яаж арбайт хийх үү? Яаж солонгосны топик сурах уу? Яаж FFS-ний талаар хийх үү ч юм уу те. Эсвэл яг трендний хувцснаар юу вэ? Трендний хэлж байгаа үгнэр юу вэ ч юм уу. Зөндөө хэлэх юм бол зөндөө байна. Бүгдийг хурдан ингээл дараа л тавиад үзье. Нэгтэй категори дуусглаа. Thank you guys. Баярлалаа сонсон. Bye. Комент бичээд өөр үлээ. Like, subscribe. өөр юу хийлээ? 알림 설정. 알림 설정은 이거 알림이구나. 한국어로 할까? 자, 구독, 좋아요, 알림 알림 설정. 설정하지. 바이. 바이, 나랑 들어. 바이.